За явж. Эх орны дуудлагыг X-Tooth Production-ы Монгол улсын авиажигччин баталгаасны хүлээн авлаа. Эх орны дуудаж байгаа уран сайхны киног би аль хэдийн үзсэн байгаа. Мэдээж кино бол үнэхээр гайхалтай сайхан уран бүтээл болжээ. Яагаад гэхээр бидний одоо амьдарч байгаа энэ нийгмийг, энэ бидний амьдралыг манай өвөгдөөд Ахмад Үеийн ямар үн цэнтэй бид нар шилжүүлэн өгөө гэдгийг энэ киноноос ойлгох болно. Дээрээс нь киноны сэдвэн одоо үедээ маш их үйл явдлын хувьд бол ойрхон залуучуудад маш их ойлгомжтойгоор бүтээгдсэн кино байгаа. А тэгээд би энэ эх орны дуудлагыг үргэлжлүүлэхийг Улсын драмын Эрдэмтэн театрын ерөнхий найруулагч Төрийн Сойрхол Наран Баатарт шилжүүлж байна.